Яг ямар асуудлыг авч хэлсэн бэ? За хойд бүс бол манай одоо Монгол улсын хоймор бүс нутаг. За тэгээд манай ажил төр эрдэс байлгийн салбар талаасаа бол Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлж байгаа 14 мега төслийн нэг хамгийн гол, хамгийн хэрэгжих боломжтой ойртсон ийм төсөл бол ЗЭС боловсруулах зохицолбор байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улс ЗЭС-ийн орон бид бүхэн ЗЭС-ийн баяжмлыг маш олон жил экспортод гаргаж ирсэн. Одоо ажил төрийн бодлогыг хэрэгжүүлж өөрөөр хэлбэл нэмэн үртэг ажлын байр бий болгох эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх томоохон зохицолбор бол энэ ЗЭС боловсруулах зохицолбор байгаа. Тэгээд үйлдвэр технологийн паркийн тухай хуулийн дагуу бид бүхэн ЗЭС боловсруулах зохицолбор компани байгуулад ингээд явж байгаа. Тэгээд Эрдэнэтээс гарч байгаа 600 гаруй мянган тонн 22-оос 23% агуулгатай ЗЭС-ийг одоо хайлуулж эцсийн буюу катодын ЗЭС одоо үйлдвэрлэх ийм зорилготой үйлдвэрийн зохицолбор байгаа. Тэгээд 2028 оноос өмнө энэ үйлдвэр ашиглалтанд орно. За үүнийг дагсан маш олон одоо паркийн одоо дагуул компаниуд бий болно. Өөрөөр хэлбэл гаргаж ирсэн катодын ЗЭС-ээр усны хоолой, ЗЭС утас, ЗЭС бүтээгдэхүүн, гоёл чимэглэл, за мөн одоо ЗЭС-ийн нунтаг хүртэл ийм нэмэн үртгийг одоо шингээсэн бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэнэ. За ЗЭС олборлж баяжмал болгох, баяжмдаас катодын ЗЭС гаргах процесс бол одоо марж буюу эдийн засгийн агуулга талаас нь ач холбогдол нь бол тийм өндөр биш. Харин энэ катодын ЗЭС-нээс цааш нь одоо бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх процесс бол маш их одоо эдийн засгийн үр өгөөж буюу 6-аас 7 дахин нэмэгддэг ийм онцлогтой үйлдвэр явагдана. За дээрэс нь энэ ЗЭС хайлуулах зохицолборын одоо үйл ажиллагааны үед хөхрийн эсэл гарч ирнэ. Бид хүн энэ хөхрийн эслийг одоо фосфаттай нэгтгэж фосфоритын одоо тийм бордоог бий болгох ийм боломжтой. Энэ бол Монгол улсын хөдөө аж ахуйн салбарт өнөөдөр нэн тэргуунд тулгамдаад байгаа ийм бүтээгдэхүүн юм аа гэдгийг хэлье. Тэр нь одоо эгийн нөхлийн усан цахилгаан станцын асуудал сэргийлж штэ тийм. За бид бүхэн Оросын холбооны улстай яг энэ эгийн голын усан цахилгаан станцын асуудлаар маш олон жил одоо хилцээр яриа хэлцээр хийсэн боловч үр дүн багатай байсан. За өнгөрсөн намраас эхлээд одоо ялангуяа Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн айлчлалаас хойш хугацаанд бол энэ ажил маань нэлээд одоо эрчимтэй явж байгаа. Яг энэ төслийг байгаль орчны сайд, одон төвийн сайд хариуцаж нэлээд одоо урагшлуулж байгаа. Тэгээ хоёр улсын дээд хэмжээний уулзалтын бас нэг гол сэдвүүдийн нэг нь бол эгийн голын усан цахилгаан станцын сэдв байгаа. 300 мегаваттын хүчин чадалтай Монголд маш их үр ашиг өгөх ийм одоо төсөл байгаа. Бид бүхэн яг ингээд эдийн засаг дээр ингээ харахаар тулгамдж байгаа одоо хамгийн нэн тулгамдж байгаа 3 асуудал байгаа. Түүний одоо хамгийн ихнийх нь бол усны асуудал. За хоёрдугаарт нь бол одоо эрчим хүчний асуудал, гуравдугаарт нь одоо хүний нөөцийн асуудал байгаа. Тэгэхээр эрчим хүчний дутагдлаас Монгол орныг за ялангуяа энэ хойд бүсийг гаргах ийм одоо төсөл бол эгийн голын усан цахилгаан станцын төсөл байгаа. Боловсруулах үйлдвэрийн одоо үйл ажиллагаа ямар шигтэй байна? За ЗЭС боловсруулах үйлдвэр маань ойролцоогоор нэг 800 саяас 1 тэрбум орчим Америк долларын өртөгтэй гадны хөрөнгө оруулалтаар бүтэх одоо ийм төсөл байгаа. Бид бүхэн 3 жилийн хугацаанд энэ одоо ЗЭС боловсруулах зохицолборыг барьж ашиглалтанд оруулах гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байна. За яг одоо бол техник эдийн засгийн үндэслэл боловсрогдоод тендер зарлахын өмнөх шатанда явж байгаа гэж ойлгож байна. Өөрөөр хэлбэл хаанхын ямар одоо технологиг ашиглаж ямар хөрөнгө оруулалтаар ямар үйлдвэр барих вэ гэдэг тендер тун удахгүй зарлагдана гэж ойлгож байна. Хэлэлцүүлэгээр яраас нөгөө ЗЭС боловсруулах үйлдвэр дээр ЗЭС бүтээгдэхүүн үйлдвэрдэг Солонгос улс бүтээн улсуудын шууд хөрөнгө оруулалтыг татна гэсэн. Энэ дээр бас өөр ямар үйл. За хөрөнгө оруулалт бол мэдээж нээлттэй байгаа. 3-аас 4 их усүрээс хөрөнгө оруулалт татах уу гэж бодож байна. Эрдэнэт үйлдвэр маань бас баяжмлаараа орох байх. За дээрэс нь энэ ЗЭС хайлуулах зохицолборыг хийх одоо патент, оюуны өмчийн патенттай компани бас тодорхой хувь оруулах байх. За мөн одоо дийлэнх хэсгийг нь бол гадны хөрөнгө оруулагчид оруулж ирнэ гэж ойлгоо. Тий, гадны хөрөнгө оруулагчид бол одоо нээлттэй тендерээ зарлаад хэдийн хувь дээр нь ямар хөрөнгө оруулж орж ирэх вэ гэдэг нь бол тодорхой байна. За